Монголын үзэсгэлэн сарангу эрхэм хүндэт ээжүү та бүхэндээ тун удахгүй бол олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг өргөн төвшүүлье. 1949 онд олон улсын алсан эмэгтэйчүүдийн холбооны баг хурлаас жил бүрийн 6-р сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээр хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болох уриалга гаргаж 1950 оноос улс орон даяар тэмдэглэж ирсэн түүхтэй. Монгол улс 1952 оноос энэ хүүхдийн баярыг бас тэмдэглэж ирсэн юм а. Хүүхдийн баяр бол манай ард түмний баяр, их үрсийн баяр юм а. Монголчууд бид их хүнийг сэтгэлийн гүн, зүрхний угаас хайрлаж, амьд бурхан хэмээн дээдлэн шүтдэг болохоор ураг удам улс үндэснийхээ их болсон ээж нартаа хүндгэл үзүүлж ардал шуурдаг жамтай. Ийм учраас олон хүүхэд төрүүлж өсгсөн энэ л хайрын бурхад ээж нартаа Монгол төрх гүн хүндгэл үзүүлж алдарт тэхийн одонгоор шагнаж байна. Алдарт тэхийн одон бол ижий таны дундаршгүй хайр, алдар хүндийн илэрхийл юм а. Ээжим нэнгэрт гялзаж байсан энэ сайхан одон өнөөдөр ээжүү та бүхний мань нэнгэрт гялзсан байхыг харахад үнэхээр сэтгэл хөдлөм сайхан байна. Миний би энэ эрхэм хүндэт шагналыг хамгийн үн цэнтэй эрхэм дээд шагнал гэж боддё юм а. Энэ жил алдарт их 1-2 одон орон даяар 10,785 ээж хүртэж байна. Үр хүүхдээ зөв сэтгэлтэй, эрдэн боловсралтай, эрүүл чирэг эргэн болгон өсгөж хүмүүжүүлсэн Монгол ээжийн гавья зүтгэл алдар хүндийг гэр бүл ураг төрлөөр бахархан хүндгэж ээж та нарынхаа ач хавьяг Монголын төр алдаршуулж байгаамаа.